Монголон сансан сэтгэл минь ээ. Өннө сүмө эцэг өвгдийн минь омог төгөлдөр бардамнал цусанд минь байдаг болохоор хүн болсных нь нэртэй бас мөртөө яв гэж эцэг минь захисан болохоор ухаанаа уралдуулж амьдардаг хорвоод дуулж явнаа бид урт холын аяныг гэтэлгэж нутгаан сансан Монгол түмэндээ зорингочно. За, сайн байцгаана уу, та бүхэн бүгдээрэнд нь энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Турк улсад ажиллаж амьдарч байгаа бүх сайхан тэнгэрэлэг сайхан монголчуудаа бид гурав эх орныхаа салхийг тээгээд одоо тун удахгүй тоглолтоор зарих гэж байгаа даа. Бид гурвын хувьд маш их сэтгэл өндөр байна. Амьдралынхаа сайн сайхны төлөө чин сэтгэл зүрхээрээ ингэж амьдарч ингэж Монголоосоо хэдий хол байгаа ч гэсэн сэтгэл зүрх нь үргэлж та бүхэн Монголдоо байдаг гэдэгт итгэдэг. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Гэрэл Чулуун. Тэгээд Гранд хамтлагийн дуучин Гантулга маань, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Наранхүү дуучин маань энэ сайхан баг бүрэлдэхүүн та бүхэндээ очиж ая дуугаар өгчөөд маш их баяртай байна. Энэ тоглолтын санааг хамгийн анх би оны өмнө одоо Туркэд байгаа морин хуурч Найдан гээд оюутан цагийнхаа найзад санал болгосон. Анх амьдрал гээд сайхан дуугаа 18 настайдаа дуулж байлаа. Тэгээд ямар ч гэсэн тэрнээс хойш цаг хугацаа нэлээд өнгөрсөн байна. А миний хувьд бол бас аймаар сайхан нутагтаа Монголоо санасан сэтгэл гээд энэ сайхан дуунуудаа өргөн барина. Та бүхэнтэйгээ нутаг орноо ижий байгаад болсон тийм хайрын үдшил байх байхаа гэж бодож байна. За, ингээд Турк улсын Стамбул хотод ажиллаж амьдарч буй монголчуудаа 2 дугаар сарын 15-нд болох Монголоон сансан сэтгэл минь тоглолтонд та бүхнийгээ урьж байна. Хөрс дэлхий өөртөө нар зөв аялахын эс тул хол ойрын ялгал гэж байгаа ч юу үгүй ч юу. Харин хоолой торсон нулимс зүрх чиглэхийн цагт хүний газраас нутгаан санана гэдэг юутай уйтай. Дэлхийн дайдад байгаа миний монголчуудаа, дэлгэр монголч нь та нарыгаа санаж байна шүү дээ. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Ядамсүрэнгийн Гэрэл Чулуун, Гранд хамтлагийн дуучин Ванчинсүрэнгийн Гантулга, ая зохиогч дуучин Түмэнжаргалын Наранхүү, морин хуурчин Намжинсүрэнгийн Найдан нарын Монголоо сансан сэтгэл минь тоглолт дэлхийн дайд Туркийн Стамбул хотноо 2015 оны 2 дугаар сарын 15-нд үндэсний уламжлалт баяр цагаан сарыг угтан тоглох болно. Эх нутаг ээжий аав хайртай бүхнээ үгийлэн санагалзаж буй элэг нэгт ахан дүүс та бүхэнтэйгээ аялгуу сайхан дуу хураараа учран золохын ерөөлийг өргөе. Дэлгэрэнгүй мэдээллийг тэг 50 78 25 44 тэг 7 утсаар лавлаарай. Монголон сансан сэтгэл минь ээ.